сайхан уу? Баярнаас тогтоо тагтаа мөрөл. За өнөөдрийн энэ влог маань Ирланд дахь монголчуудын холбооноос одоо Ирландаас суралцж байгаа оюутнууд хоорондоо туршлагаа солилцох гэсэн уулзалт зохион байгуулж байгаа. Тэр уулзалтын дээр холбооноос одоо санал тавиад намайг одоо туршлагаасаа хуваалцъя гэсэн байгаа. За тэгээд тэр уулзалтын дээр хүрээд ирсэн байна. Оюутнуудаа бүгдөө туршлагаасаа хуваалцъя. Ирланд монголчуудын холбооны тэгүүнээр байд нэмэн баамаа. Тэгээд яриагаа ингээд эхлүүлээ. Цагтаа ирэх хүрэлцээш манай залуучууд бас аягүй гоё болчихжээ тий. Би одоо эхлэхүүдээ 6 гүч юм уу 7-аас гэсэн чи яа цагтаа гооцоож ийн гэх маш их баярлалаа. Үний төрөн та бүхэндээ. Манай холбоо маань одоо мэдээж та бүхэн сайн мэдж байгаа наадам тий. Мөн шинжээл. За тэгээд залуучуудтай одоо мэдлэгтэн хувь нэмэр оролцсон үү. За энэ бол яг 3 дахь удаагийн уулзалт юм байна. Өмнө мэдлэгтэн хувь нэмэр оруулын 1-2-ыг одоо пандемикийн өмнө бид нэр зохион байгуулж ирсэн. Энэ маань арай жоох нэрээ өөрчлөөд туршлагын хуваалцын нэртэйгээр 3 дахь удаага зохион байгуулж байгаамаа. Ийм одоо онцлогтой. Тэгээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш баярлалаа. Тэгээд манай эхний спикер болохоор бумагчигаа өрөх гэсэн юм аа. Маш чухал зүйл байгаа. Та бүгд бүгд энэ дээрээ ажил төрөл хийж байгаа тийм. Ажил төрөл хийгээд ингээд PPS намр аваа, такс төлдөг шүү дээ. Тэгэхээр такс маань ямар нэгэн учиртай, шалтгаантай их баг төлөөд байна. За ирээд одоо emergency такс бүртгүүлж хэмжээгүй байх хэмжээгээр төлдөг ч юм уу тийм. Магадгүй оюутан залуучууд маань part time-аар 2-3 ажил хийж байгаа бол хэрхэн яаж таксаа хуваахаа мэдэхгүй нэг ажлаас чи хэтиг такс аваад байгаа бол бурмагч маань өнөөдөр та бүхэндээ мэдээлэл хүрэх байгаа. Бурмагч маань энэ салбараараа нэгэн хувийн байгууллагад бас олон жил ажиллаж байгаа юм туршлагатай их ч байгаа маа. Тэгээ бурмагчигээ тайзан дээр өрөөя. За сайн байна уу? Өнөөдөр энэ ажил чинь үү? Та хэдтэй одоо нэг такс кредит сертификат тэгээд payslip-ийг яаж уншиж мэдэх талаар өнөөдөр одоо мэдээлэл өгье. Энд бол би зөвхөн шинээр ирсэн ирээд удаагүй байгаа л гэж ойлгож байгаа шүү дээ, тийм үү, тийм. PPS аваад одоо нэг харж байгаа процесс нь аягүй удаан байгаа, тийм ээ. Тэр хооронд ажил хийгээд бид нэр ихэнх emergency такс төлж байгаа. Emergency таксиг эхний 3-7 хоногт нь 20% төлж хаад 4-өөс нь өлөө 5-аас нь шууд 40% руу ордог автоматар. За энэ болохоор ажил хийлээ, ажилд орлоо, бүртгүүлрээ, revenue мэдээлэл чинь очин таны. Тэгэхээр revenue ийм tax credit certificate өгнө. За энэ дээр хувь хүн болгон заавалчгүй хамгийн доод нь personal би нэг юу авчихъя та. Би нуруу өгөхгүй. Personal tax credit. Энэ болохоор надад нөгөө ганцхан хүний юм юу яагаадгүй нөгөө олдоогүй. Хоёр хүн нөгөө аваа нөхөр хоёр нэг аккаунттай байдаг байхгүй юу? Тэрнийх байгаа шүү. За та нар жоохон ялгаж салгахаж ойлгох бодороо. Нэг хүнд 1000 одоо энд биччихөө. Personal tax credit нэ штэ тий. Нэг хүнд жилийн sorry энэ биш шүү 1700 PAY 1700-ийн tax credit өгдөг. Энэ бол хамгийн доотлох. Энд бол зайлшгүй байх хэвээр. За энийг байж тээ. Мэд энийгээ дээш л тээ. Сараар хуваана. Одоо 12-т хуваагаал олчихно тийм ээ. А 7 хоногт хуваахаар tax credit чинь нэг хүний 7 хоногийн weekly заа 68-43 баха. Гэс нэг нь яачдаа 3450-аар 7 хоногт хуваачих. За 7 хоногоор цалингаа авдаг бол заавчгүй энэ weekly tax credit байх ёстой. 65 байна уу? Оо. 65 100-ы хід байна. 38. 38. За, ий, тэг.
PPS аваагүй үед болохоор зэрэг та нар энэ weekly tax credit байхгүй болохоор зэрэг emergency tax төлөөд эсвэл 40% одоо 20-40% төлөх нь шүү дээ тий. PAY tax-ыг та нар энд чинь биччихээ за 20% энэ нь болохоор стандарт 40% tax төлдөг. Энэ нь болохоор high шүү за. Би амар мухарч чинь тий. За ийм байна. За энэний доор болохоор одоо төрөний такс кредитийг яа чи энэ болохоор нэг хүн дээр хараа 3450 арай 50 евроор илүүд тэрийг сард хуваагаад 7 хоногт хуваагаад ингээд revenue. За энэ ажил дээр чамд ийм такс кредит байна. Энэ ажил дээр чинь 30850 rate band сараар болохоор энэ 7 хоногоор болохоор ингээд өгчдөг. За энэ дээр үндслээр одоо альбан газар чинь та нарын одоо цалин боддог байхгүй юу? Одоо нөгөө PPS аваагүй хүмүүс болохоор энэ байхгүй. Эднэр ерөөс огт байхгүй. Тийм болохоор шууд emergency tax төлчихөө. За тэгээд бүртгүүлээд юм хүмүүс зэрэгцрүүлээд энэ tax credit rate band 2-ыг ахаараа зэрэг normal tax төлөе яадаг гэсэн үг. За тэгвэл хэдүүлээ ингэнэ. За emergency tax төлж явж байгаад за PPS дээр боллоо. За revenue руу одоо би ийм ажилтаа боллоо. Миний tax credit rate band-ыг өгөөч гэдэг хүсэл гарна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чи зэрэг өмнөх нөгөө emergency tax ч орж ирдэггүй. Та нар адмаар байдаг орж ирдэггүй. Яагаад вэ гэхээр зэрэг тэр нь week 1 based өгчдөг revenue. Ямар нэгэн шалтгаанаас болоод зарим хүмүүс одоо жишээлбэл одоо сошиал медиагаас одоо нэг хэдэн дүүрэг авдаг ч юм уу тий, тэтгэмж эсвэл өөр ажилтай бас давхар ажилтай ахын бол revenue shot week 1 өгдөг байгаа шүү. За тэрийг бас ялгаж цаа. Хэрвээ ямар нэгэн газраас өшөө орлого ороогүй бол revenue руу заавал хэлэх ёстой. Би emergency tax төлсөн, тэрийгээ би авмаар байна. Week 1 base гэдгийг cumulative болгож өгөөч гэж email бичнэ. Яаж email бичих юм бэ чи аа манайхан? My account татарч нь шүү дээ, тий. Юу байгаа? Ингээд хамгийн одоо ингээд password юм хүн хийгээд орно шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг нөгөө manage 2022 гэдгээ дарахаар дараагийн хуудас гарч ирнэ, тийм ээ. Тэгээд тэрэн дээр чинь add jobs эсвэл add credits гэж байгаа. Тэрэн дээрээ дараад тэгээд дараа дараагийн steps-үүдийг ингээд бүглэж явуул. Тэгэж авч болно. Эсвэл хамгийн одоо ойлгомж байгаа хам бол тэр ингээд my account руу анхаарч хамгийн дээд хэм болонд чинь ийм гоё захианы зураг байдаг да. Анзаарсан уу? Тий. Энэ болохоор нөгөө my inquiry гэж бичсэн байгаа. Энэ дээр дараал тэгэл нэг ийм жижигэн бокснууд гарч ирнэ. Тэг тэрэн дээр нь сайхан ингээд email хичээл явуулчих. Email бичгтээ одоо миний week 1-ийг cumulative болгож өгөөч гэж үчих ёстой шүү. За эсвэл миний emergency tax-ыг cumulative болгож өгөөч гэж. Тэгэнгүүт ажлын 2 хоногт шууд статус чинь солигдоо. Энэ вэ штэ. Энэ tax credit certificate чинь шууд amended tax credit certificate болж гарч ирдэг. Ойлгомжтой юу? Тийм ээ. Одоо жилийн хайр нэр тий. 3400 евроны tax credit чинь төлөх ёстой tax чинь хэд хэмжээгээр бууруулж төлдөг. За энэ чинь credit чинь чиний credit гэсэн үг. Энэ ерөөсөө буцаж ирэх юм уу биш? Түшгэстэй таксаар тэр хуваар бууруулах байхгүй. Тэгээд нөгөө нэг emergency ингэж төлж явж байгаа week 1 days болчих юм бол emergency таксаа авахгүй. Тэндээс хойш нормал төлөе яв. Тэгж явж байгаа тэгээд яах вэ? Одоо нэг төрөх үед ярахаар бас жоохон санаа зовж л юм баярлалаа өгдөө. Тэгэхээр бүгдээрэнд нь би одоо татам морил гэж хэлгийн Ирландийн монголчууд 20 гаруй жил энд ажиллаж амьдарч байгаа. Тэр үчин тиймээ тэгэхээр бүгдээрэнд та нарыг одоо
чадлаа эрчтэй, хүчтэй, зоригтой, хатуулжтай болоод маш ирсэн баг гэж найдаж байгаа. А мэдээж та нарын сансан бүхэн сэтгэлчлэн бүтэн мэдээж та нар жоохон хөдөлмөрлөн тэмээ яг та нар шиг ингээд 20 жилийн өмнө хэлбүүд үлээ ажилчгүй байрчгүй мөнгөчгүй карманда 100 доллартай бууж ирсэн хүмүүс өнөөдөр та нарын урд ингээд зогсоод та нарт бас мэдээлэл хуваалцах гэж чадлтаа болцсондоо баярлж байна. Тэгэхээр та нарыг одоо ингээд өөрөө өөртөө итгээд ингээд урагшаа одоо юу гэсэн бүхнийг чадна гэсэн тийм хүслээр явж ирсэн байх мэдээж бас анхтай залтай айл болохоор нөгөө ичнүү мөнгөнд төврэг гаргаад ирсэн байгаа шүү дээ. Тийм үсттэй. Тийм. За тэгээ амжилт хүсье. Бүгдээр өөрсдөө алга ташцгаа. Өөрсдөө баярлалаа. За миний гуншинг хэлчихсэн. Аа тэгэхээр би одоо яг л та нар шиг хэл муутай, юу муутай, юу ч мэдэхгүй, замч мэдэхгүй, буруу талын зам хөндлөн гаталж явж байгаа төлөөр машин явуулж ирсэн. Аа тэгээ дэлгүрт ороод юм асуухдаа хамаач гэж асуучаад хамаач нь ойлгохгүй юу ярьсан ойлгохгүй тэгээ тэр скрин дээр хараа зогсож байдаг байсан тийм ээ. Тийм нөгөө нэг чадал муутай хүн ирсэн. Тэгээ одоо бодоход бол яг нэг хоёр коллеж нь хоёр их сургуультай төгсөөд нөгөө шалын угаагаад бүх юм ингээ хийгээд ингээ амжиад ирсэн. Бас нэг боломжийн бэнт амар одоо ингээ мэрэгжлийн ажил хийгээд явж байгаа. Тэгэхээр зэрэг та нар бол чадахгүй гэсэн юм бол байхгүй. Мэдээж тэрж өндөр өндөр ханнууд баар ирэвэнүү гэж ярьдаг ш тийм байга. А гэтээ мэдээж одоо нэг цаг хугацаа жоохон өөр болчихсон тийм ээ. Тэгтэл та нар бол ямарсан өнөөдөр би чадна гэж өглөө бол маань үртэ хэлжээ гэж би хэлмээр байна. Би одоо өөрийгөө тэгж яддаг шүү. Нилийн ганцаа солиотой юм шиг бодож өөрийгөө дандаа магтдаг. А тэг өөрийгөө чадна гэж боддог, чадчихна гэж боддог, чадцсан байх гэж мөрөөддөг. Ямар сайн дөх хүний хүзэнд байсан тэр нөгөө нэг ажлын нөгөө зап карт гэдэг чинь нийтийн коллежийн нөгөө зап карт манай багш бэр явьжсэн. Наадхаа оосрын надад ядаад өгч яах ч юм гэсэн би үзэндээ зүгчи. Би энэ ойдны хөвлөхийг хийчи. Би хизэн нэг зэгтний ажилд орно. Би тэр нийтийн коллежид ажилд ороггүй ш орсон тийм ээ. Тэр хүн чадцсан юм шиг ингэж нөгөө нэг бодлын хүчээр бас явж болдог тийм ээ. А тэрнийхэд хүн гэдэг чинь нөгөө оппортунистик учраас тэгээ тэрийг дагаад нөгөө ганцаа хайгаад эхэлдэг өөрөө ирэхгүй ингээд тэнд ингээд тэрийг л онох хэвээр онох гэж юм чи сум харуулдаг үсттэй тийм ээ шатаар дамждаг үсттэй тэгэхээр та нар би бүгдээр ингээд чинь ингээд дотроо ингээд галаа асаа битгий ай заяа тий та нар бүгдээр ич чадна надаас илүү чадна чадцсан залууч зөндөө агаарс данш дуурдгаа болохос би л хичихгүй ширнэ үйлээ энэгээр дуурж явах юм дээ тий за тэгээ өнөөдөр би та нарт Ирландын эрүүл мэндийн системийн талаар товч танилцуулга хий. А гэхдээ та нар залуу хүмүүс нэх өвдөж хавтаад авахгүй. Та нар бараг би цагийн гарц хийж байгаа гэсэн үг. А гэхдээ бол товч зүгээр танилцуулга ямар юу гэдэг ингээд ярьчих заяа. Тэгэл Ирландын монголчуудын ерөнхий эрүүл мэндийн байдал тэгээд ингээд 20 жил болохдоо эдгээр яаж эрүүл мэндийн хамгаалдаг? Хинэн эрүүл мэндийн яаж хамгаалснаас эдгээр эрүүл яваад байна. Бид нар чинь хамгийн нэг төрөний өмж хөрөнгө чинь бидний айнаас тэгээд эрүүл мэнд эрүүл гэж амьд байж эцэг ихтэй махдуудаа үнтэй байх ёстой үстэй. Тэрнээс та нар ямар карьертай байх чинь бид нар чухал биш шүү дээ. Тийм үстэй. Тэ а тэгээд нөгөө шин хүмүүсийн нөгөө нэг одоо ингэ нөгөө нэг сайн ингээд такс болоод мэдээж айгүй сервисний асуудалтай тийм ээ бүгдээр ингэж царай болоод айгүй амар аргаж авахгүй би өөрөө харсан би өөрөө айж байгаа би үлдээ энэс 7 дор байсан гэхдээ одоо энд ингээд танарт ингээд тайлбарлаад өгч явах хүн байна танарт туслах гэж байгаа хүмүүс байна урам оруулж байгаа хүн байна тийм ээ тэгэхээр зэрэг та нар болоод тэрэн дээр нөх амар айсны иргэн гэж сэтгэл зүй бол хүний эрүүл мэндэд шууд холбоотой хүний бүтэн нарийн гэдэгтэй шууд холбоотой та нарын хоолны шинжилгээтэй шууд холбоотой учраас сэтгэл зүйгээ битгий гэж дарууд нар жаахан ингэчээ заая миний өөх мөнгө айгүй амар л та. Гэхдээ та нар санаа зовсны хэрэггүй. Тэгэхээр зэрэг би дээрээс нэг жижигэн юм өөрийн нөгөө нэг миний үеийн эмэгтэйчүүд байна, миний үеийн эрчүүд байна гэх эцэг их болсон хүмүүсийн ярьж байгаа тэр сүүлийн хэдэн жил ярьсан 3 жил би бол ямарсан маш ойр дотносон гэж бодож байгаа. Тэдний нөгөө нэг өгч байгаа зөвлөгөө жишээ тэгээ тэрэн дээрээ тулгуурсан гэдэг бацхан нөгөө хувийн шинжлэх ухааны үндэслэлтэй биш шүү. Хувийн зөвлөгөө өгнө. Тэ? А тэгээ яахдаа хамгийн сүүлд нэг жоохон request хийнэ л дээ. Тийм. За тэгэхээр health service in Ireland чинь болохоор за HSE гэж хэлдэгдэг. Илтгдэг health service executive гэсэн тийм юутай байдаг. Та нар энэ тэнгүүр харсан байх нэг ногоо би тэр emblem-ийн одоо долоо тавьчихгүй. Тийм. Энэ бол Ирландын эрүүл мэндийн салбар Монголын эрүүл мэндийн салбараас шал өөр. Ягаад өөр вэ гэхээр зэрэг бүх юм нөгөө нэг дөрвийн давуу дамжлагын давуу дамжиж явж байдаг. Аа тэгээ Монголд бол та нар зөвхөн шууд эмчэд очиод ороод үзүүлээд
шинжилгээний бичгээ авах, шинжилгээ үзэж буцаж очиж үзүүлээд шинжилгээний хийлэгчдэг тийм ээ, хувийн ч ба улсын ч эмчлэгдэдэг. Энд бол зайлшгүй өрхийн эмч дээрээ дамжаад тэгжиж явдаг учраас энэ жоохон асуудалтай. А тэгэл нэг төрөний хамгийн ихний хэрэгтэй юм биднэрт бол GP гэж байгаа, General Practitioner гэж байгаа. А тэгээ та нарын дүүрэгтэй ойрхон байх хэвээр, а тэр харьяалалт нь ойрхон байх хэвээр, тэрнээс шатуусан цугаад очдог GP та нарт хэрэг байхгүй. Нэгдүгээрт авахчгүй, хоёрдугаарт хэрэг байхгүй. Гэхдээ та нарт бол би баг хэрэггүй гэж бодож байна. Тэ мэ? Тэгээ энэ бол айгүй өндөр үр гүйцэтгэдэг family doctor гэдэг учраас яг үнэндээ бол надад бол хит хитэн юм дээр нөгөө reference, personal reference хийхэд хэрэг болж исэн. А тэгээд мэдээж эндгийн шинжилгээ хийхэд бол айгүй хэрэг болдог. Тэг би яг энэ савка ягаад чинь намайг сонгосон юм гэхээр зэрэг би эндгийн нөгөө нэг Монголч гэсэн эндч гэсэн эрүүл мэндийн салбарын нэг номерийн үйлчлүүлэгчийн нэг юм зөндөө олон эрүүл мэндийн асуудалтай байсан учраас би энд ирсэн. А тэгээд энд бол нэг баян гэнгээ ингээд олон жил явж исэн гэдэг системийн тэр нөгөө нэг ям бүтлүүдээ дандар явцсан. А тэгэхэр зэрэг та нарт бол би шилдэг хүн, зөвлөгөө өгөхөд шилдэг хүн гэж хэлмээр байна. Өөрийгөө магтчихсан юм шиг туршлага магтчихсан. За тэгээд тэгээ хоспиталд нь болохоор зэрэг та нар бараг очих шаардлагагүй юм ийг яаж мэдхөө төв төв бити болоосаа. Гэхдээ бол ANE гэдэг чинь emergency accident emergency дасаг гэж байгаа. Тэрэн дээр очдог. А тэгээ тэрэн дээр очихдаа та нар бид хувийн зөвлөгөө өгөх зэрэг ямар нэг юм чи өгдөж байгаа юм бол 10 тоогоор ингээд амир өгдөж байгаа чинь өхийн дараа дээр өгдөж байгаа чинь хідээр өгдөж байгаа юм бол та нар өгж байгаа хөдөлгөлтөд гурав үжилж хийж байгаа юм. Тэгэхгүй бол та нарт анхаарал халамж тавихгүй ойлгосноо. Яг тэгвэл эндгийн эмнэлгийн сүрчин нэгэн жоохон удаан очир дугаар ихтэй хүмүүсийн нөгөө өвчлөлт айгүй ерөөхдөө нөгөө нэг цаг агаар хүн нөгөө нэг өвчлөл амар тэгш нөгөө нэг цагийн тулгадгүй тийм ээ. Бид нар чинь нөгөө гизэн үедээ дэлбэрч өгөх гэж байгаа чинь гайг болчих واخ гэдэг анхны үед хэвтээд байдаг тийм ээ. Тэг бүр ингэ сүмсэн зайлаад наа бинэс чинь гарах гэж байгаа чинь юм очдог үстэй. Тэгэхээр би танарт хуваас зөвлөж байгаа. За өвчнө гурваар өвчүүлж хилээд нөлөөсөө гоожуулаад газар атриад тийм. Тэгэхээр танарт даруй шинжилгээ аван заа юм. Тэрнээс биш нэг хүчтэй амтан болох шүдэ зугаа дэш шаарч хэдэж байгаа танарт тийм мужираад очираа. Тэгээд за яг эмнэлгийн төлбөр мөдбөр бол би тэр citizen information bureau-г танаар дахиад харуулна. Эмнэлгийн төлбөр энэ төр чинь бол мэдээж бид нар нөгөө бүгдээр оюутны визтэй учраас өөрийгөө бие даан, өөрийгөө чадна, одоо ингээд жилийн хугацаатаа ингээд сурна гэсэн тийм анханасаа нөгөө баримтч бүрдүүлдэг оюутны визийн нөгөө дөрмөн тийм байдаг учраас бид нарт нөгөө нэг public service-д очиргүй өнгөө яах тийм боломжтой байдаг оюутнууд байхгүй. Тэг бид нар мөнгө төлнө, GP-д мөнгө төлнө. Тэгээд эмнэлэгт очиод үзүүлэхдээ бас очирно. Эмнэлгийн очирно бол хар мянга очир байна. Тэгэхээр зөв би бол та нарыг эрүүл сарууд дээр эрүүл сарууд авах гэж очир. Үнэхээр ингэж нөгөө хаарл нэлийн хандуулхаар болсон болоод би эмнэлгийн waiting list-ийг бити хүлээгээсэй гэж бодож байна. Би өөрөө ингэ бид нар ингэ сэтгэлцэн үед ингээд мөнгө олоод төр зүрийн үрэл ингээд амар excitement хийчихэд маргааш нь нөгөө бэлтгэхгүй маргааш нь нөгөө нэг өө шал дэмий энийг гац үнтэй энийг авч хямдруулаад авчихсан. Эхлээд нөгөө нэг essential та нарын хоол уунд ямар юм хэрэгтэй тэгээд дараа нь бистрал зүг зогцоож мөнгө өгөх юм бол та нар зүгээр. Тэгээд мэдээж та нарыг арх тамих янз янз хэрэгтэй хэрэггүй юмнаас та нар хоол байсан дээр та нарт ямар ч хэрэг байхгүй шүү. Тийм биз дээ. Арх ухарч яах вэ? Хүний бие махбод байгаа тэр нөгөө ус ч хатаж бүчин шүрмсий чинь хатаадаг заа юм. Тэгэхээр та нар тэнд ямар ч хэрэг байхгүй. Партилик гэж байгаа хүмүүс бол буруу шүү. А тэгээд дараа дараагийнхаа нүүнэ 6 сарын виз сонгох төлбөрүүд одоо юмнуудаа төлөвлөж тийм ээ одоо яг хаа дараагийнх нь тэнд өдөрт ингэж яаж 1 2 евро ч гэсэн та нар төлбөртэй чинь та нар сургууль 1 евро дутаа авахгүй шүү. Тийм ээ тэгэхээр зэрэг тэрийг ингэ нөгөө төлөвлөлтөө сайн хийх юм бол хүн яаж алахаа мэддэг шүү дээ. За Citizen Information Bureau гэж ийм вебсайт байгаа заа юу. Энэ вебсайтын дээр татварын чинь бүх юмнууд байгаа. Юуны чинь оюутны визний ажил олох тий одоо бүх асуудал байгаа. Би гэл гараад ирнэ. Энд дээр би юу хийж болох вэ? За зэрэг шиг. Энэ нөгөө нэг My Situation гэдгээр нь ороод харагч байна. Тэгэл тэндээс нь ахвал ингэж явж болно. Хаана бүр нүрээрээ уулзахаар бол Find a Center гэдгээр нь ороод тэрүүгээр нь явчих. Category гэдэг category нь та нар бол намайг бол өндөр англи хэлний мэдлэгтэй болчлогоо олоод орчин заа. Тэгэхээр та нарт би бол юу ч хэлэх гээд байх хэрэг зэрэг
төрүүлээд нөгөө нэг хүнээс асуугаад ингэж группээр бичиж ингэж яхасаа төрүүлээд энэ citizen information bureau гох нэгдүгээр та нар navigation хийж сурна, research хийж сурна, хичээл сайжруулна, хэлэх нь нөгөө нэг үг хэлэх нь та нарт нүдэн тогтоод биш үү? Бүх талын ашигтай. Тэгээ хүнээс асууж яасан дээр өөрөө яачаад мэдчихээ дахиад ингэж яхах бол буруу зүгээ өөрөө мэднэ шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр надад тохиолдсон experience одоо би татвараа одоо би нэг 1000 евроны цалинтай авчаад байгаа татвараа яасан чи миний нөгөө зарлах чи өөр гэж өгдөг. Чинийх нөгөө 1000 евро авчих чиний зарлах чи өөр. Эсвэл миний нэг эмчийн нөгөө үзэл бодол өөр гэдэг. Чиний эмчийн үзэл бодол өөр гэдэг. Ингэхэд зэн яг өөр хүний юмыг өөртөө тааруулах гэж тэр тгсэн байлээ гэж явсан дөрөв өөрөө энэ дээр яваад ирсэн дээр сайн. Энд дээр би нөгөө вебсайтыг тавьсан байгаа. Тэг би тэгээд энэ нөгөө нэг уучлаарай бүгдээрэнд нь нийлүүлээд хэлчихээ. Би одоо нөгөө хувийн хүсэл аа одоо ийм шал хөвшөө ээж хүн бийжэд ингээд залуучуудаар тушаал аваад ингээд энд ирсэндээ жоохон сэтгэл дундуур байгаа. А тэгээд ингээд англи хэлтэй ингээд компьютер ертөнд төсөлтөн залуучуудад ингээд газар сэлж байгаа да баяртай байгаа боловч бас яг нөгөө тайлбарлах юм дээр бол надаас илүү байх уу гэсэн надад бас жоохон сэтгэл дундуур байгаа. Би цадандаа хармалж байгаа биш яг нөгөө тийм нөгөө нэг даалгавар авсандаа жоохон гомдлоод байгаа. Бид нэр дараагийн төвшөнд нэг залуучууд одоо ингээд сураад хөдөлмөрлөөд ингээд нэг жилийн дараа, 2 жилийн дараа, 5 жилийн дараа бидний нэг асуулт хариултыг дараагийн төвшөнд хүргэсэй гэж бодож байгаа. Тэр асуулт хариулт бол яавал сколдер шиг баху яавал бид нар хоорондоо юу хийх үгсэн юм гэдэг би хийгээсэ гэдэг би сүүлийн 3 жил ярьж байгаа. Надад бол энэ талаар бол үнэхээр ингээд хинт мега савко одоо тэр хин мэдээ интерт бол би хит хит удаа хэлжээсэн. Тэр энийг бол та нар бол би нөгөө ховын журмаар биш бид нар дараагийн төвшөнд очицсан байх ёстой хүмүүс 20 жилийн өмнө миний өмнө ирэхэд би хэлд сурах боломж авахгүйсэн ухаалаг утас байхгүйсэн интернет гэдэг юм чинь байхгүйсэн тийм үед бид нар хэл сураад ингэж явахдаа бид нар тавтар төвтөр гэж алхаж явсан. Яагаад бид нар дараагийн үедээ одоо ингэж дараагийн үе нь өндөр хэлний мэдлэгтэй одоо ийм мэдээлүүдийг бол ер нь үнэтэй анализ болж авах ёстой тийм зэрэглэлийн хүмүүс байх ёстой байхгүй юу? Тэр би одоо дараагийн одоо бүгдээрэнд нь нийлүүлэг хэлчих бид тэр альбан ёсны байгууллага байгуулах юмсан гэж би 2 жил 3 жилийн өмнө ярьжсэн. Тэнийгээ байгуулгад одоо ингэж энэ өрөөг энэ эдгэр яаж мөнгө олж хорндоо. Тэгээ сараачтай маш их баярлаа. Эрүүл мэнд гэдэг нь чухал шүү дээ. Бид нэр хүний нүдэд ажиллаж амжилт жаа. Миний хувьд ч гэсэн бас дөнгөж ирээд хэл муутай юу ч мэдэхгүй байх бас өвдөж ийсэн. Өвдөөд яа хаана хандхаа мэдэхгүй бас маш их асуудлууд тулгарч ийсэн. Тэгээ танаач гэсэн тийм хүн байдаг ба. Тэгээ сараач болохоор бас Ирландын монголчуудын групп болоод маш хийдэгтэй шүү дээ. Үнэхээр бас сэтгэл гаргаад янз бүрийн бид нарт мэдээ мэдээлэл олсон постуудыг маш их оруулбаа. Тэгээд асуух асуултгээ сарагчтайгаа холбогдоорой. Мэдээ мэдээлэл өндөр болсон сарагчтай маш их баярлалаа. Дахиад нэг гоё алга тарч юм аа. Баярлалаа. Хотос зэрэг их хатгалттай тоххан тий. Хотос зэрэг ирсэн шүү манай хэрэг. За тэгээд дараагийн ярих хүнийг би асан. Махтмаар ярилда дөнгөж ирээ 3 жил болоод өнөөдөр Ариуна маань энэ сууж байна. Ариуна маань одоо MBA-гийн WMS school-д хамгаалчихсан. Өнөөдөр ингээд сууж байна. Маш мундаг бүсгүй байгаа, маш мундаг ирчвчтэй. Түүний хажуугаар бас блогийн хөтөлбөр байгаа. Амун сайхан ээж болсон байгаа. Ийм үзэсгэлэнтэй мундаг бүсгүй бас уурж авчих юм аа. Тэгээд